Эё. Хөөш энэ Facebook 2026 оны алгоритм нь юу яадаг юм бэ шүү дээ. Амар косметик арга хэмжээ авдаг юм шүү дээ. Яадаг гэхэлэр миний Facebook хаагдсан байсан шүү дээ. Suspend болоод 2025 оны 12 сарын 20 одоо бараг сар болох ч байна уу? 2 хоногийн дараа сар болох ч байна. Тэгээд миний Facebook хаагдсан байсан. Би эхнэрийн Facebook дээр хэд хэдэн пэйж худалдаж аваад хэд хэдэн ч яг ямар ч нэг 9,000 дагагчтай пэйж худалдаж аваад орчуулагч мөнхч болгоод өөрийнхөө дугаарыг тавиад өмнөх бичлэгтэр би нэг меншигээд 200 дагагчтай пэйж байсан шүү дээ. Тэрийг дахиад нэг худалдаж авч өөртөө хувьдаа ашиглаж байсан 9,000 дагагчтай пэйж дахиад нэг юм хөгжүүлж эхлэх гэж ийсэн нэг юм цөөхөн дагагчтай пэйжүүд байсан чинь өчигдөр эхнэрийн пэйж бас асмад байсан байхгүй юу? Нөгөө намайг ашиглаад нэг юм мэдээд тэнгуутаа ягаад косметик гэдгүүг ашиглаад нэхлээр юм хэсэгчилсэн арга хэмжээ аваад өнөөдөр буцаа Facebook нээсэн. Яасан бэ гэсэн чинь түрүүний хэлсэн ингээд биний хувьдаа ашиглаж ирсэн хоёр пэйжийг устгангуудаа дотор нь зарах гэж ирсэн 19,000 дагагчтай нэг 5,600-тай нэг хоёр пэйж үлдээд уг нь ингээд 7-8 пэйж байсан. Гэтэ яг нэг олон дагагчтай биш. Нэг нь 9,000 дагагчтай байсан. Тэгээ ийм хэсэгчсэн арга хэмжээ авангуудаа компьютер дээр бас эхнэрийн Facebook байсан чинь бид нар одоо таныг ийм advanced protection буюу ийм дараагийн түвшний хамгаалтад авлаа гэдэг үгээр хуурж гэх юм уу хэсэгчилсэн арга хэмжээ авангуудаа өндөр буцаа Facebook-ийг нээчтний. Тэгээд нэг жижигхэн сайн мэдээ байгаа нь миний Facebook-ийг удахгүй сэргээж магадгүй юм шиг байна. Ягаад гэвэл нөгөө ийм үг гарч ирээд байгаа. Таны your appeal is being reviewed гэдэг нөгөө таны гаргасан давзаалт гомдол нь шалгаж байна гэх. Тэнгуүтээ утсан дээр notification энэ ирээд байгаа. Гэхдээ яг ороод харангууд нэг таны хаяг suspend болсон байна гэдэг. За нэгэнд өөрийнхөө хаягны suspend-ийн талаар ярьсан юм чинь би сая юун дээр алдаад ингээ хугацаа алдаад байснаа хэлье. Ямар нэг байдлаар таны Facebook хаяг suspend болох буюу хаагдах юм бол upload your ID гэдэг алдаа заах юм бол бичиг баримтаа та зөв Facebook руу явуулаарай. Зөв гэдэг нь принтерээр ингээд сканердад явуулж болохгүй. Зөвхөн зураг дарж явуул. Скриншот явуулж болохгүй. Компьютер дээрх ийм файл явуулж болохгүй. Яг хуу шууд ингээд гар утсаар бичиг баримтаа дарсан зураг бол мэдээж компьютер дээр байж бол тэрийг апплод хийгээ явуулчих болно л доо. Тэр хэсгийг анхааралтай уншаарай л гэж байгаа нөгөө юм. Чанарын шаардлага хангахуйц тийм бичиг баримт гэдэг байгаа байхгүй. Би өмнө гадаад пассвортаа хэд удаа илгээсэн. Тэгээд болохгүйсэн сүүлд нэг 90 өмнөхнийхээ зургийг дараа явуулсан. Чаар нэг гайгүй чеклээд байх шиг байна. Тэгээд яг энэ бичлэгээр бол Facebook ийм хэсэгчсэн арга хэмжээ аваад байна шүү. Хин нэгэн suspend би нөгөө цэнхэр дэмт эхнэрийн хаяг цэнхэр дэмттэй миний хаяг цэнхэр дэмттэй байсан. Эхнэрийн хаягаар спорттой холбогдоод утсаар ярьсан бохгүй. Тэгээд анх надад хэлж ирсэн. Та ингээ шинэ Facebook бити нээгээрээ өөрийнхөө зураг бичлэгийг Facebook дээр бити тавиараа таны шууд химлээ явуухан таны шүү гэсэн чинь үнэхээр л танд юм байна. Өчигдөр шууд намаа танил яалчгүй нэг миний нэг бас нэг копи хийсэн пост нэг 700 лайк майк аваад 40 шеэр мэр хийгээд яг ингээ цаашаа явцсан юм аа нэлээ айгу. Тэгсэн чинь ингээ таньчих шиг боллоо орчуулагч мөхчин пэйж дээрээс. Тэгэл үнэхээр AI алгоритм бол супер ажилт юм байна. Таньдаг юм байна царайгаар. Тэгэл эхнэрийнхээ Facebook-оор өөрийнхөө нэр дээр пэйж нээц ашиглаж байсан чинь шууд мэдээд ингээд устгахчлаа тийм зүйл боллоо. Энэ мэдээллийг хуваалцах гэсэн юм аа. Баярлаа, баяртай. Тэгээд Facebook-ийн пэйжтэй холбоотой мэдхийг хүссэн зүйл бол комент хэсэгт үлдээгээрэй. Тэгээд дараагийн бичлэгээ тэр талаар мэдээлэл өгөх бичлэг хийж болно шүү. Баяртай. Баяртай.